Одоо бидний нэг энэ дараагийн хөтөлбөр шилжих гэж шинэ хөтөлбөр шилжих гэдэг гол юм бол үнэхээр Монгол хүүхдийн үзэж байгаа хичээлийн тоо их байна. Юуны ачаалал их байна. Тэгээ хүүхд нөгөө нэг багасаа анги дэвшэх тосом сурцах сонирхол бага байна гэдэг нь бол судалгаагаар бол гарцсан шүү дээ. Аа тэгээд манай хөтөлбөрүүд их сонирхолтой байгаа. Тийм ээ. Хичээлүүдийн бас нөгөө агуулгын чанарууд бас орчин цагийн технологи оруулсан юм агуулгын технологиуд их юм байна. Тийм учраас бид нар одоо энэ жилийн энэ 9 сарын 1-ээс ахвуулаад сургуулийн өмнөх болон бага боловсролын хөтөлбөрийн шинжилгээг хийгдэн. 25 оноос бол дунд болон хатангийн хүүхдүүдийн одоо шинж юунод шинжилгээг хийгдэн. Энэ дээр бол бид нар одоо хичээлүүдийг цөөрүүлэх, хичээл хоорондын агуулгуудыг хооронд интеграц гэж ярьдгийн. Ямар ч байсан энэ хөтөлбөрийн одоо шинжилэл хийх ёстой гэдгийг одоо зарлалаа, хуулиа батлууллаа. Тэгээ хамгийн гол нь хөтөлбөрөөс нэг хөтөлбөрөөс нөгөө хөтөлбөр рүү шилжих тул одоо сэтгэлийн хөөрлөөр эсвэл хэн нэгэн улс төрчийн одоо үзмжээр шилжих болох тий. Тэр ойролцоогоор хід болно гэж та төлөвлөж जैन. За гадны улсад бол нэг 7-8 хичээл үзэж яхад манад бол нэг дахин илүү. Үндсэн хичээл, сонгоны хичээл гэж хоёр төстэй байдаг хөөе. Тэрийг манайхан ялгаж салахгүй. Ямар ч байсан дунджаас бид нар нэг 3-6 хичээлээр цөөдөе. Хооронд нь хичээл хоорондын агуудын хооронд нь ойлдуулээд гэж харж байгаа.